дараа дараа сая маш чухал асуудлыг хүндэж тавьж байгаа юм л да. Зүгээр би нэг саналаа зүгээр дэмжиж хэлэх гээд байгаа зүйл нь юу вэ гэвэл өнөөдөр 20 жил ажилласан боловсруулалтын салбарын ажилтан жил болгон нийгмийн даатгалд 20% өгөөд байхад 20 жилийн дараа дундаж тооцоогоор 22.7 сая төгрөг дунджаар нэрийн дансанд нь гайх хэвээр отов юм байхгүй. Эрүүл мэндийн салбарын ажилтнууд энээс илүү тоо гардаг. 24 сая төгрөг гардаг. Хувийн хөшөлд ажиллаж байгаа хүмүүс бол ер нь дунджаар энэ явцаа. 20-30 сая төгрөгийн нэрийн дансанд нь 20 жил ажилласан. Яг өөрийнхөө ажилласан хүч хөдөлмөр ямар татвар юм бөгүй шүү. Өөрийнхөө ажилласан хүч хөдөлмөрөөр яг каашаар нь ингээд ирээдүйг нь баталгаажуулараа гэдээ өгсөн мөнгөний ус үрээд идээд уугаад найрлцсан. Өнөөдөр тэр 20-с за дунджаар нь 23 сая төгрөгийн тэр 20 жил ажилласан хүний ирээдүйгэ өвчин зовлон дурсвал санхүүгийн эрх чөлөөтэй байх. Хөдөлмөрийн чадвараа алдвал санхүүгийн эрх чөлөөтэй байх. Тэр боломжийг нь төр аваад хадгалаад тэгээл нэг өөдөөс нь зүгээр нэг хууль ярьдаг. Хуцаа дайлгунаа ч байгаа л гэдэг. Тэг байгаа ч юм уугүй ч юм уу байхгүй л дээ. Тэгэхээр энэ мөнгийг баталгаажуулаад тэр дотор яг байгаа тохиолдолд өсөхгүй бол дансан дотоод тэр 20 сая төгрөг байж ахтаа 30-40% жил болгон хулгайлагдана гэдэг бол том гинт хэрэг юм байгаа. Энийг л одоо яг яриад тэгээд асуугаад байгаа юм. Тэгээд би ч одоо нөгөө олон жил дугуура сүулдэ жоохон цөхрөөд бор сүулдэ бүр нөгөө улс маань өөрөө төр маань авч үрж идэж уучхаа дараад нь би бараг төрөөс мөнгө өгч байгаа шүү маягийн ярих гэдэг байхгүй. Ингээд мэдлэгийн мэдээллийн зөрүүний ялгаа ерөөсөө нөгөө мэдлэггүй дор бол хуульгуудаар хулгай гэдэг чинь Монголд нүүрлэлсэн. Тэгээ би яг бай асуулт асуухгүй энэ олон жил асууж байгаа. Энэ завлантай юм явж явж сүулт нэг ер нь бол олон олон иргэний данч ер нь тэгэл хүмүүсийн яг өөрийнх нь карманаас өгсөн мөнгөний төр хулгайснаас болж л одоо баахан том том юм үүсдэг. Энэ асуудлыг бас одоо энэ тогтоолын төсөл дээр бол бүрдүр төвшөний санаачилж орж байгаа энэ дээр бол тодорхой байна. Тэгээ энийг бол дэмжиж энэ мөнгөний талаар хүй хай гих энэ одоо яг нөгөө ард түмний төлөөлөл болж байгаа их хурлын гишүүдийн үндсэн ажил гэж ойлгож байна. Тэгээ би дэмжиж байгаагаа илэрхийлж байна.